За, бүгдээрээ сайн байцгаана уу? За, би яг одоо нэгэн гоё мэндчилгээ хүргэх гээд ирсэн байна. За, гам зориг хүү маань одоо 33 нас хүрч байгаа юм байна. Тэгээ 33 насныхаа мөчлөгөн дээр ижи аав хоёроо сайхан баярлуулъя гэсэн байгаа. Яг 10 энэ VIP өрөөнд ээж аав хоёр нь юу ч мдээгүй сууж байгаа. Бүгдээрээ яг одоо орцгоё. Аа, сайн байна. Сайн байна уу? За, гам хоёрыг илтгийа гэж хоёр хүмүүн үү? Аа, муу. За, сайн байна уу? За, та хоёрт нэг мэндчилгээ ирсэн. Та хоёрыг зорж ирлээ. За, танд маань зориулаад энэ гоё эрэгтэй цэцгийн баглааг өгч. Оо, за За, баярлалаа. танд маань зориулаад бас энэхүү сайхан цэцгийн баглааг манай Хюн цэцгийн хамт олноос өгч байгаа юм. За, за, та хоёр маань хинээс мэндчилгээ ирсэн гэж бодож байна? А, манай хүүхдүүдээс ирж байгаа хэ та. За, ямар ямар хүүхдүүд вэ? Манай Хүүсэл ирж байгаа. А? Биш үү? Айгаа хин ган ган чимэг ган зэрэг хоёроос л баг. За, тэгж бодож байна уу? За, за, ингэсэн. За, хүү гам зоригоос нь мэндчилгээ ирсэн байна. За, яасан бэ гэхээр хүүн одоо 33 нас хүрж байгаа юм байна. Өдий ингээд 33 насыг хүрж зоогилж байгаа. Тэгэхээр энэ сайхан насан дээрээ би ижи аав хоёроо сайхан баярлуулъя гэсэн юм аа гэд манай мэндчилгээн дээр ийм гоё та хоёртоо зориулсан захидал хүүгээс нь ирсэн. За. За, тэгээд хүүгээс нь гарч гэлж ирсэн захидлыг би та хоёртоо сайхан дуудаж өгье. За, ингэсэн байна. Хайрт ижи аав хоёртоо хүү гам зоригоосон. За, ингээд бүгдээрээ захидлаа нэг. За, энэ дээр ингэсэн байна. Сайн байна уу? Эрхэм нандин аав ээж хоёр минь ээ. Та хоёртоо хүүн анх удаа захидал бичин сунаа. Та хоёр минь эрүүл энх, аз жаргалтай байхыг хүүн дандаа өрөөж хүргэдэг юм шүү. Ижи аав хоёр минь ээ. Хүүн 33 нас хүрсэн байна. Энэ хугацаанд өдий багаас минь энэ хүртэл минь өсгөж бүхий л залуунаас бүх зүйлээ зорж зарцуулсан ижи аав хоёртой хүүн баярлаад баярлаад ханшгүй. 6 сайхан хүүхдийг маш сайхан хүмүүжлэлтэй өсгсөн. Ээж аав хоёртоо баярлаад баярлаад ханшгүй. Хүүн та хоёртоо хайртай шүү. Өдий хүртэл минь өсгсөнд баярлаа. Ийм сайхан хүмүүжлэлтэй болгосонд баярлаа гэж хизээж хэлж байгаагүй юм байна. Өдий зэрэгтэй, хүний зэрэгтэй өсгсөн ижи аав хоёртоо хүүн баярлаа гэж хэлье. Та хоёртоо хязгааргүй их хайртай шүү гэсэн байна. За, тэгээд миний аав ээж хоёрт энэ хүү шүлгийг заавал уншаад өгөөрэй гэд нэгэн шүлгийг хүүн явуулжээ. За, ингэсэн байна. Хайрт ижи аав хоёр минь ээ. Сүүн зацлаар ундаалсан нутгийн уулсаа түшээд сүрлэг дүрээр ханхайсан нөмөр ингэрээ бараадаад хүй зөөлсөн нэлхаасаа дэндүү дураараа торнолоо. Хүний дайтай өсгсөн ижи аавдаа баярлаа. Ариун дагшин галынхаа өөдөө заяанд сүсэглээд айлын дайтай дөхөнсөн он цагаа дуулуулад ижил дээлээ гандаах гэж идэр залуугаасаа зүтгэсэн ийм л бурхтын үр шүдээ ижи аавдаа баярлаа. Сэвлэг гандаах салхинд хамтдаа алхах өдрүүдийг, сэтгэл гундаах тавиланг хайраар сүсэглсэн жилүүдийг, инээд цалигсан амьдралын дурсамж бүхнээс чинь түлээ ижи аав хоёртоо баярлаа гэж хэллүүдээ би гэсэн байна. За, ингээд хайртай хүү ган зоргоос нь хайртай аав ээж хоёртоо гарч хэлсэн энэхүү захиаг нь би бас та хоёртоо ингээд гардуулъя. Миний хөөч одоо нэг ажилласыг одоо жоохон энэ дотор бол их нэг их л ажиллах уу ажилтай л хөлтэй. Нэг юмыг гэр орон цэвэрлэхэд одоо ингээд юмны доодох моодох ингээд юм. Миний их сонио. Ааха. Нэг юмыг хийхэд бол их жоохон чанартай юм. Ааха. Тэнд нь би тэр бас нэг яг нэг жоохон ажилласан гэх юм да. Ааха. Тэнд нь яадаг. Баярлалаа. Баярлдаг одоо тэгээд хэдэн хүүхдүүдээ гоё сайхан ном хүүжүүлээд одоо бас сайхан явж байгаад нь дөрөв дөрөв хүүхэдтэй одоо энэ хоёр ч одоо. Тийм, тэр хоёр маань дөрвөн хүүхэд. Тийм, дөрөв хүүхдээ тэгээд их сайхан хүмүүжүүлж байгаа. Ажилсыг бас нөгөө манай бирч гэсэн их сайхан одоо битэрд ч одоо их сүрхий шүү дээ одоо. Тийм. Одоо энэ Аав бүх минь тэр зүйлийг минь чинь тий. одоо бэрнэс Ёстой нэр аюугүй сайн гүрд юм байна. Бүгдийн зохицуулах гал. За миний аав ээж хоёр ийм шүү. За ийм шүү гэсэн бүх талаар нь гүйж байна. Манай дүүс мундаг. Та хоёр маань одоо хэдэн насыг заавалж байна? Одоо 60 гарчаад байна. Би одоо 65 болж байна. За нутаг. Би ч одоо завхгүй манай аав бол завхных Ааха. завхны тогснол гэж явдаг. Би бол өөрөө бол зайзангийн унгуу хөхт. За за за. Тэгээс нь одоо хүүхдүүдийнхаа төлөө санаа зовоод яах вэ? Өдий зэрэгтэй ингээ хүргэчлээ. Та хоёр маань маш сайхан хүмүүжүүлсэн учраас хүүхдүүд нь одоо үр ач нарыг үзүүлээл та хоёрынхоо урт удаан наслыг л хараад байж байна гэж хэлсэн. Ямар гоё харагдаж байна. Та хоёр маань яасан ганган хөөрхөн юм бэ өвөө хоёр вэ? Чтоо. Өстой гоё харагдаж шүү. Хэдий хэдэн хүүхдийн л боёо шүү дээ. Одоо яг за жоохон байх ч бас битээ шүү дээ бас. Энэ хэдий өсөх гэж бас л наа цаана явлаа зах зээл харж явлаа тийм ээ. Ааха. Одоо бол хэдэн хүүхдүүд томорсон. Бид ч одоо гадаад үзүүллээ. За. Итали Итали явсан шүү дээ. Өө, Итали үзээд Тийм ирсэн. Итали үзүүлээ. Одоо ингээл бид ч манай баг охин Италид байдаг юм. Өө, ямар сайхан. Тэгээд ийшээ явбал одоо тэгээд хэдэн хүүхд бол ингээл одоо л жаргаж явна да. Ямар гоё тийшээ юм бэ? тийшээ. Тийм дөрөв хүүхдээ буянд бол байна байна. Ямар сайхан юм бэ? Та хоёрын маань бас зам мөртөө явсан хүнд муу зүйл хийхгүй тэгээ хүүхдүүдийнхаа төлөө зөв шудраг явсны чинь одоо бэлэг хүүхдүүд нь ийм сайн явж байгаа шүү дээ. Тэгэхээс одоо эн чинь та хоёрын маань буян заяа сайхан дэлгэрч үр хүүхдүүдэд нь дандаа сайхан зүйл тохиолж та хоёр маань жаргах насан дээр бүр сайхан жаргаж сайхан явах болтугай гэдэг ерөөлийг төвшүүлье. Баярлалаа. Ура ура ура. Ерөөл батгах. За ганц Маш юм баярлалаа. Одоо 33 нас гэдэг чинь бас яг одоо 30 гарч байгаа хүмүүсийн хувьд нэрнгээсээ ижи аав хоёроо баярлуулах үед нь том бас манай монголчуудын хувьд гоё зүйл байгаад байна тийм ээ. Тий. Тийм. Ер нь 33-ын мөчлөөр ээж аваагаа баярлуулж бол том засал болдог гэдэг. Тийм. Тий. Тэгээд ээж аваагаа баярлуулъя гэдэг юм юм хандсан байгаа. Тийм. Ижи аав хоёр нь яасан сайхан хүмүүс вэ? Ямар гоё өнгө зүс сайхан насалж байна тийм ээ. За энэ юу барьсан юм бэ? Ээж авдаа зориулаад За. бэлэн бэлдсэн байгаа. За. Аавдаа Монгол цамц Мм. дайлан зуурсан дайл. Ээждээ болохоор бас дээл тэгээ гоё аяг аяган дээр цагаан Ямар гоё юм бэ? Өстой гоё юм. За би ямар ч байсан загтал хөргөх гоё юмнуудаа хөргээд ижи аав хоёр маш сайхан сууж байгаа. Тэгээд ороод аав ээж хоёртай бас сайхан ерөөлийнхөө үгийг хэлээрэй. За баярлалаа. Та Маш сайн маш гоё. баярлалаа. Сайн хүү байна. Минчлэгээ бас манай дээр анх удаа ирж जैन. Тэгээд ижи аав хоёрт нь сайхан насыг бас хүсэж байна. За баярлалаа. Та хамт олонны нэвтрүүлэгт маш их баярлалаа. За за окей. Ажил төсөй. За баярлалаа.